Тоон цөөхөн гэж басаж болохгүй, тоомжиргүй хандж бүрчил зохихгүй, тоосруулад нэг хөдөлж юм бол толгой зустаж мэдэх үхэр Монгол. Ялагдхааран чангардаг, магтахаар сулардаг, ясмахнасан хэцүү Монгол өрсөн тэмцхийн цүүн цагт болно өлгийнөөс эмээл дээр дарцгалдаг Монгол. Тэмүүжинг багад нь шоглож байгаад тэнгэр газраа нураалгаж хан алдсан. 8 шарг морийг булааж угаад надгар тэр жалд алуул хан алдсан. Тэрч инхрэж өсгсөн болно Тэмүүжин Чингис болохгүй байсан. Тэрсэж дайрч дормжсны хүчинд тэр төв дэлхийн хаан болсон. Сагаантан гамингууд цадаггүй дэж угаад Сүхбаатар жанжны цэрэгт хяргуулсан. Далайн чандаас Кавантуны Японууд өнгөлзөөд Дандарбаатарын хорооныхонд талхалуулаг дадбудсан. Сахалд Сталинаас дэлхий даяаран сандарч аймсан хилмигдэж байхад ганцхан Монголын хазгар гиндэн гансын Кремльд хугацгсан. Орос, Америк, Хятад хүчитээлэг нь орчлон хөмөрч явсан удаагүй. Немц, Франц, Япон зэвсэг тэжгсэн нэхий дээлтэнгүүд шиг эрэлхэг хөдлөөгүй. Аргатай цэрэгтэй их гүрнүүдээ айтгар Монголыг басаж болохгүй шүү. Дэндүү зоримог зангийн хөдлөгчл юм бол дэлхийн ертөнцид л муу юм болно шүү. Дэлтэй сум шиг намхан мордон дэлхийг тойрсон ч цуцнаа гэж үгүй. Дээлэн хөргсөн номхон Монгол дэврэд нэг босох юм бол буцнаа гэж үгүй. Зориг нь хөвчрөөд нэг хөдлөх юм бол жолоо татахыг огтхон ч мэддэггүй. Тэнгэрийн хаяанд тулж байж иргэдэг тэр сүд Монголоос аюутугай, эмээтүгэй. Газар дэлхийд буундуу гарчил байна, тэр унтарноо. Тэв дэлхийд галт бөмбөг дэсэлжил байна, хэд шантарноо. Үххийг унтахын чинээч боддоггүй. Үзэлцээд нэг эхлэх юм бол үхээс нааш салдаггүй. Үхэр Монголын ур хилэнгэл үеийн үед дахиж битгий хөдлөгөөрэй.